Тагчт нь түүний яриад байгаа зүйлийг ойлгоогүй гэдэг нь тодорхой. Есүс хэлэхдээ та нар энэ сургаалт үлгэрийг ойлгохгүй байна гэж юу? Тэгвэл та нар бусад бүх сургаалт үлгэрүүдийг хэрхэн ойлгох вэ гэсэн байдаг. Өөрөөр хэлбэл Есүс тариачлан тухай сургаалт үлгэрийг ойлгох нь бусад бүх сургаалт үлгэрүүдийн нууцыг тайлах түлхүүр байсан гэж хэлж байгаа хэрэг. Хэрв та үүнийг анхааралтай судалбал чулуурхах газар, хог ургамалтай газар болон сайн хөрс мэт сонсогчдийн тухай энэ сургаалт үлгэрээс ямар нэгэн зүйл сурах ёстой бол тэр нь үр тарихад сайн мэдээг тунхаглахад олон хүмүүс хариу үзүүлэх бөгөөд тэр хүмүүс дунд жинхэнэ итгэгчд болон хуурамч итгэгчд байх болно гэдгийг та ойлгоно. Бидний ихэнх нь тариачны тухай сургаалт үлгэрийн гол утга санаа нь сайн мэдээг тараахад 25% амжилттай байдаг гэсэн үг юм а гэж сонссон шүү дээ. Сайн мэдээг тараахад чулуурхаг хөрс мэт сонсогч, замын хөрс мэт сонсогч, эсвэл сайн хөрс мэт сонсогч, зам хог ургамалтай хөрс мэт сонсогчд байдаг бөгөөд сайн мэдээг хүлээн авагч нь сайн хөрс мэт сонсогч юм а гэдэг шүү дээ. Тиймээс 25% амжилт тавьгаа бол Библийн дагуу хүлээн зөвшөөрөгдсөн гэдэг. Гэхдээ би Есүсийн ярьсан тариачны тухай сургаалт үлгэр нь урам хугармаар сайн мэдээний үр дүнгээ зөөлөх гэсэн зорилготой байсан гэж бодохгүй. Энд нэгэн түлхүүр байдаг бөгөөд хэрв та анхааралтай харах юм бол гол түлхүүр нь сайн хөрс мэт сонсогчд сонсоод ойлгогдохт байгаа юм. Тэр өөрийгөө ертөнцийн мэснээ эсрэг гимхийсэн гэдгээ түүнд гарцаагүй аврагч хэрэгтэй байна гэдгээ ойлгодог. Сайн мэдээ түүнд илүү зөв санагдж Христ түүний гмийн төлөө нас барсан нь ойлгомжтой гэж санагддаг. Тэгэхээр энэ бүхэн нь хүн төрөлхтөн дунд юм ойлгох илүү чадвартай хүмүүс байдаг бөгөөд сайн мэдээ тараах үед тэдгээр хүмүүс нь амархан үүнийг ойлгон хүлээн авдаг гэсэн юм уу? Үгүй ээ. Ром 3:11-т хэлэхдээ ойлгох чадвартай хүн нэг ч үгүй гэжээ. Тэгвэл аврагдаагүй хүний байхгүй хэрнээ аврагдахад нэн шаардлагатай тэр ойлголт гаднаас л ирдэг болж таархна. Тиймээс Библийн дагуу тэр ойлголт авчирдаг зүйл нь юу? Энэ бол хуйлууд юм. Бидний Христээр авчирдаг гол багш маань бол эзний хуйлууд юм. Багш хүний үүрэг бол мэдлэг өгөх, ойлголт суулгах гэд оршдог. Тиймээс ч Пөл бидэнд бид хуйлаас гадуур гэн гэж юу болохыг мэддэггүй байсан гэсэн байна. Би сүм дашдаг байсан. Гэхдээ одоо болсон. Гэхдээ би түүнд итгэдэг хэвээрээ л дээ. Яг л болчихов. Чи Христэд итгэдэг гэр бүлд өссөн биз дээ. Та хэзээ нэгэн цагт Христэд амьдралаа өгч үзсэн. Тийм ээ. Тэгэд юу болсон бэ? Та унаад үлдчихээ юу? Үгүй ээ. Би унаагүй. Би зүгээр л би хитрхийх завгүй болохоороо сүмдээ тэр алга яваад чаддаггүй. Тэгэд би чадах үедээ л түнтэй ярьж цаг гаргадаг. Та завтай үедээ л түнтэй ярьдаг гэж үү? Та Библийг уншдаг уу? Наад чинь зүгээр. Одоо ч үгүй л дээ. Урд нь л. Би мөнхийн уст орохын тулд юу хийх ёстой вэ? Чи юу гэж бодож байна? Сайн хүн бай. Сайн хүн бай. 10 хуулийг даг. 10 хуулийг дагаа. Тийм. Тэгвэл харцгаая. Наадах чинь нэлээд хатуу байна шүү. 10 хуулийг дагсан байна уу, үгүй юу гэдгийг харцгаая. Үгүй, би 10 хуулийг дагадаггүй. Гэхдээ л зүгээр л оролдоод үзье л дээ. Та шүүлтийн өдөр яах вэ гэдгийг Брайан чи үзмээр байна уу? Болхол юм. Та өөрийгөө сайн хүн гэж боддгоо гэж үү? Худалч. Та яагаад хөвслийн онолд итгэдэг чинь гайх юм алга. Амар гоё зү дээ. За та худал хэлж үзнэ үү? Тийм. Урд нь үдийн хоол идэхээс өмнө 6 удаа. Тэгвэл энэ нь таныг ямар боллоо гэсэн үг? Бодолч. Та ямар нэг юм хулгайлж байсан уу? Хулгай гэдгийг тайлбарлаач. Хүний ямыг хэлэхгүй авах. Тийм ээ, хүн бүр л хулгай хийдэг гэж би хэлмээр байна. Тэгэхээр та юу болох вэ? Хулгайч. Яг тийм. Та эзний нэрийг буруу зүйлд ашиглаж байна. Тийм. Тийм ээ. Тэгвэл энэ бол доромжлол. Энэ бол маш ноцтой гин. Та гим хийх үедээ таны дотоод хүн чинь гал сөнөгчийн машин шиг л ойрлох болно шүү дээ. Ингэж юу? Танд буруу зүйл хийснийг чинь хэлж анхааруулах гэж юу дээ? Түргэний тэрэг шиг юм яа. Одоо үнийг сонсдоо. Есүс эмгтэн хүнийг хараад тачаадсан хүн сэтгэлдээ аль хэдийн түүнтэй завхаарсан гэсэн үгэ гэж хэлсэн байдаг. Тийм болохоор та хүнийг тачаалын үдээр харж байсан уу? Өө тэгэлгүй яах вэ? Та сайн сонсдоо. Та хоёр хоёулаа өөрсдийгөө сэтгэлдээ худалч, хулгайч, доромжлогч, завхаарч гэдгийг зөвшөөрч эхлэв. Тэгээд та шүүлтийн өдөр ирэхэд ертөнцийн эзэнтэй нүүр толох болно. Тэгээд тэр шүүлтийн өдөр та түүний өмнө зогсоход та гимтэй тооцогдох уу? Гимгүй тооцогдох уу? Хэр муу зүйл хийснээс шалтгаална. Төвний нэрийг доромжлол гэдэг бол үнэхээр муу гэсэн. Тахаар гэдэг бол маш муу. Будал хэлхулгаа хийнэ гэдэг бас муу. Та ч хүнд байдлаар орлоо гэсэн. Та гин буруу тайлталт. Тэгэн дэ. Та мөнхийн жаргал дөө мөнхийн зовлонд орох уу? Тэр намайг уучлах хэсгээс шалтгаална. Ертөнцийн эзэн уучлалт. Та итгэлтэй байна уу? Тийм. Та өөрийн амьдралаараа дэмчин тийм ч чадна. Тийм ээ. Гэхдээ та нэг маш чухал юм ийм мэдэхгүй байна. Тэр бол маш чухал. Таны мөнхийн хувь тавилан чинь энэ үнэн дээр шийдэгдэнэ гэсэн үг.
Би таныг иргэний шүүхтээр авчирлаа гэж бодъё. Та шүүхчийн өмнө ирлээ. Нилээд ноцтой гинт хэрэг та үлджээ. Тэгээ 50,000 долларын торгул төлөх ёстой байна гэж бодъё зам. Тэр үед та шүүхчэд шүүхчээ би буруу юм хийсэн. Гэхдээ намайг зүгээр уучлаад явуулчих тэхүү гэвэл тэр явуулахгүй. Тэр хуйс ахиулагч хүн тийм үү? Тийм ээ. ертөнцийн эзэн гинтээ хүнийг зүгээр л явуулж чадахгүй. Хэрэг та худал хэлсэн хулгай хийсэн бол ертөнцийн эзэн таныг зүгээр явуулахгүй. Ягаад гэвэл тэр шударга ариун үнэн ч гэдэг нь баталгаатай. Харин хэнийг нь таны тэр 50,000 долларын торгулыг төлбөл шүүгч таныг явуулж болох уу? Чи гинтэн хэвээр шүү дээ. Тийм ээ чи гинтэн хэвээрээ. А гэхдээ явж бол шүүгч танд хөөе торгул төлөгдсөн. Чи эндээс одоо явж үзэх гэнэ. Хэрвээ хэнийг нь таны торгулыг төлөх юм бол та эндээс яваад өгч болно. 2000 жилийн өмнө ертөнцийн эзэн Христийн цусаар чиний торгулыг төлсөн. Тэр загламай дээр нас барахтаа таны гмийн төлөө зовж өсөн. Брайан бас чиний ч гэсэн гмийн төлөөш Ражил. Тэр таны шийтгэлийг үүрч мөнхийн үнэн шударгын шаардлагыг хангасан. Тэгээд шүүлтэй өдөр болоход та өршөөгдөх боломжтой болох юм. Хэдийгээр та гмтэн боловч тэр танд чи явж болно. Есүсийн загламай дээр хийсэн зүйлээс болж би чамд мөнхийн амьдралыг өгч байна. Чи мөнхийн зовлонгийн хараалаас аврагдлаа гэж хэлнэ. Өөрсдөө ертөнцийн эзний эсрэг гэм хийсэн гэдгийг хүлэн зөвшөөрч байгаа хэрнээ үүн дээр нэг санаа зовхгүй байна. Ягаад гэвэл ертөнцийн эзэн бол маш уучламжтай эзэн гэж бодож байгаа хүмүүс та яг үг хэлэх үү? Харж байна уу? Тэдний итгэлд байгаа асуудал бол тэд ертөнцийн эзний үнэн шударга байдлын мөн чанарыг болон тэдний гмийн төлөөг төлөөсөн шаардлагыг буруу ойлгосон байна. Тэр бол уучламжтай их эзэн. Гэхдээ зөвхөн гмт байдлаас эргэж буцахар шийдсэн хүмүүсийг л уучлалдаг. Уучлал нь гмээ хаях шийдвэр дээр ч тогтддаг гэж. Тиймээс тэднээс энэ асуултыг асууд. Тэд өнөөөрөө насварлаа гэхэд хаашаа явах вэ? Хэрвээ тэр хүн мөнхийн жаргал гэж хэлвэл түүнийг 10 хуйлаар дагуулан явах хэрэгтэй. Тэдэнд ертөнцийн эзний хуйлуудыг зөрчин түүнийг уурлуулсан бөгөөд хэрвээ ертөнцийн эзэн хийсэн гэмээр нь шүүвэл тэр хүн мөнхийн жаргал биш харин мөнхийн зовлон руу явах болно гэдгийг харуул. Гмийг шийдэх болно гэж эзэн анхааруулсан. Цус урсахгүйгээр гмийн уучлал гэж байхгүй гэж ертөнцийн эзэн хэлсэн байдаг. Тийм учраас бид гмт хөдлөөс буцаж Есүс Христ дээр найдвараа тавих ёстой. Хэрв тэгээд ч тэр хүн үл ойшоосон байдалтай байвал түүнд үүнийг ийм энгийн зүйл гэдгийг тайлбарлаж өг. Бид хууль зөрчсөн. Харин Есүс бидний торгулыг төлсөн. Хэрв тэд өөрсдийнх нь өмнөөс төлсөн Есүсийн төлөөсөө хүлээж авахаас татгалзаж байгаа бол тэд өөрсдийн хийсэн гмийн төлөөсийг өөрсдөө төлөх ёстой гэсэн үг. Тэр нь мөнхийн зовлон юм. Хурамч итгэгчдэд сүнслэг зүйл тодорхой хэмжээгээр байдаг. Жишээ нь Ив дасыг бодоод үзэл дээ. Тэр Есүсийн жинхэнэ дагалдагч мэт харагдаж байсан. Тэгэд Есүс та нарын нэг нь надаас урвна гэхэд дагалдагч нар нь аа бидний мэднэ Ив дас л байж таарна гэж хэлээгүй. Үгүй ээ. Тэд би юу Их Эзэн би юу гэсэн. Тэд найдвар даасан мөнгөний нервийг хардхаасаа илүүгээр өөрсдөө хардсан. Есүс тэдэнд нэг тогооноос хамт хоолсон нэгэн гэж хэлсэн. Тэгэд үнэхээр тэр хүн өөртөө хамт хооллоход хүртэл тэд түүнийг хардаг. Түүнийг Иесусээс урамх ажлаа гүйцэхээр гарч явахад зарим дагалдагч нар нь түүнийг ядуучуудад мөнгө өгөхөөр гарлаа гэж бодсон юм. Тиймээс Христийн биед байгаа цөөн хэдэн хүн л өөрсдөө Иудаас төрлийн хүмүүсээр хүрээлэгдсэн байна гэж хардах нь ойлгомжтой юм. Тэгэхээр хамгийн гайхамшигтай нь сүмд сууж байгаа сая сая хүмүүс өөрсдөө Христэд итгэгч гэдэгч гэмт амьдралаар амьдарч амаараа тунхаглаж байгаа итгэлээсээ унаж байхад бид тэднийг хуурамч итгэгчд гэхээсээ илүүгээр итгэлээсээ ухрахчд төдийгөр үзэж байдаг. Та ойлгож байна уу? Эхнээсээ урагшлаагүй хүн хэрхэн ухрах вүйлээ? Есүс бидэнд модыг үр жимсээр нь таньж болно гэж хэлсэн. Хүмүүс өөрсдийнх нь итгэлийн үнэн зөв эсвэл худал байдлыг үр жимсээр харуулдаг. Нью-Йоркотод бидэнтэй ярилцсан нэг хүний бичлэгт анхаарлаа хандуулцгаая. Түүний амьдралын үр жимсийг харна уу? Энэ жинхэнэ итгэлийн үр дүн мөн үү? Та шийдээрэй. Юу вэ хоёлаа ярилцъя. Хүн насурсны дараа юу болдгийг хэлж өгөөч. Таны бодлоор бол юу болдог вэ? Хүн насурсны дараа юу болдог гэж би боддог вэ гэвэл юу та нэг тийм унтж байгаа юм шиг орон дээр хэвтээд нэг тийм жинхэнэ мэдрэмжэлд хэвтээд л унтаад өгнө. Миний хэлж байгааг ойлгож байна уу? Таны би тайдгараад юу ч мэдрэхгүй юу ч харахгүй. Тийм юм юу ч байхгүй нэх гоё. Миний бодлоор үхэл тийм л байх гэж бодож байна. Нэг тийм одоо ингээд би зогсч байна гэж бодъё. Гэтэл хэн нэгэн гинт над руу ирээд буу гаргаж ирээд толгороо минь тулгаж угаад хамаг тархийг минь яг энэ зад бодчихж байгаа юм шиг. Бүм. Би байхгүй эндээс яваад өччихсэн гэсэн үг. Би түүнийг мэдрэхгүй шүү дээ. Мэдрэхгүй. Эндээс алга болоод өгнө. Та энэ мэдээлэл хаанаас аваа?